За сайн байцгаана уу? Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан КОИКА олон улсын байгууллагын санхүүжилтээр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын харьяа сургалт судалгаа мэдээллийн төв хүүхдийн хөгжил оролцооны үндэсний сүлжээ байгууллагууд хамтран уур амьсгалын өөрчлөлт ба хүүхдэд ирэх сургалт нөлөөллийн үйл ажиллагааг зохион байгуулж байна. Энэхүү сургалт нөлөөллийн үйл ажиллагаа маань орон нутгийн иргэдэд түшиглсэн уур амьсгалын өөрчлөлтөд тэсвэртэй ус хангамж, ариун цэвэр, ахуй үйлчилгээ төслийн зорилт 3-ын нэгээхэн хэсэг нь болж хэрэгжиж байгаа юм аа. За энэхүү сургалт нөлөөллийн үйл ажиллагааг бид 2020 оны 1 сард тухайн төсөл хэрэгжих 3 аймагтаа очиж зохион байгуулахаар төлөвлөж байсан боловч COVID-19 халдварын цар тахлын улмаас сургалт маань цуслагдсан. Харин цахим хэлбэрээр сургалтаа зохион байгуулахаар болсон. Одоо та бүхэндээ сургалт маань хаана зохион байгуулагдах талаар мэдээлэл өгье. Энэхүү сургалт маань Говьалтай аймаг, Завхан аймаг, Баян Онгор аймаг гэсэн 3 аймагуудад зохион байгуулагдахаар байгаа. За энэхүү сургалтын маань зорилго нь бол ерөнхий боловсролын сургуулийн багш болон дотор байрны багш нараар дамжуулан өсвөр үеийн хүүхдүүдэд уур амьсгалын өөрчлөлт хэрхэн бий болж байгаа, уур амьсгалын өөрчлөлт нь тэдний эрхэд нөлөөлж байгаа хэсэг талаар мэдээлэл өгөх, мөн уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад хүүхэд өөрөө хэрхэн оролцогч нь байх талаар ойлголт мэдээллийг өгөх зорилготой үйл ажиллагаа юм аа. За одоо та бүхэндээ сургалт нөлөөллийн үйл ажиллагааныхаа 3 гол хүрэхээр төлөвлөж байгаа зорилтыг танилцуулъя. За энэхүү 3 зорилт маань нэгдүгээрт өсвөр үе болон багш нартаа зориулан сургалтын цогц гарын авлага хэрэглэгдэхүүн сургалтын гарын авлагыг боловсруулж түгээх. За сургалтаа зохион байгуулах. Хоёрдугаарт тухайн 3 аймгийн 194 багш болон 194 багш нар маань цаашаа 1740 хүүхдэд буюу өсвөр үеийнхэнд сургалтаа зохион байгуулах байдлаар сургалтыг зохион байгуулах. За 3 дахь зорилт маань уур амьсгалын өөрчлөлт хүүхдийн эрхийн чиглэлээр нөлөөлөл сурчлагын ажил зохион байгуулах гэсэн ийм 3 зорилтын хүрээнд тухайн үйл ажиллагаа маань хэрэгжиж байгаа юм аа. За дэлгэцэд та бүхэнд маань харагдаж байгаа бах. За нийт 3 аймгийн маань сум тус бүрээс нэг багш байх шаардлагатай. Сум тус бүрийн нэг багш манай сургалтын захим сургалтын мэдээлэл сургалтыг авна. Мөн сумын сургуулиас нэг багш сумын төв буюу аймгийн төвийн сургуулиас тус бүр 2 багш мөн тухайн орон нутгийн бүх дотор байрнаас тус бүр 1 багш буюу нийгмийн ажилтан зохион байгуулагч хэмжээж болно. Ингээд нийтдээ 3 аймгийн 194 багшид захим сургалт маань хүрнэ. Захим сургалтыг авсан сургагч багш маань цаашид тус бүр 9 хүүхдийг нэг багш шүү дээ. 9 хүүхдийг чиглүүлэгчээр бэлтгэн тухайн 9 хүүхд маань цаашаа үе тэнгийн найз нөхөд болон гэр бүл бусад хүмүүст энэ уур амьсгалын өөрчлөлт болон хүүхдийн эрх нь хэрхэн уялдаа холбоотой хүүхдийн эрхэд хэрхэн талаар хөндөгдөж байгаа талаар мэдээллийг түгээх байдлаар зохион байгуулалт маань явагдах юм байнамаа. За багш нар маань сум болон сумын төв, аймгийн төвөөс сонгогдсон багш нар маань ямар багш байх вэ гэхлээр мэдээж газар зүй, биолог, мөн нийгэм байгалийн ухааны чиглэлээр багш нар байвал сайн. Мөн эдгээр багш нар маань хүүхдийн оролцооны клубүүд, эко клубүүд удирдан чиглүүлж хүүхдийн оролцоог дэмжиж ажилладаг багш маань байвал сайн байгаа. За энэхүү сургалтыг мэдээж бид аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газартайгаа хамтран зохион байгуулж байгаа. Аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газрын үүрэг бол маш чухал байгаа. Тухайн аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар нь захим сургалт зохион байгуулахад бид бүхнийг та бүхэнтэй холбох гол үүрэг хүлээж байгаа хүмүүс байгаа. Аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар нь ямар үүрэгтэй байгаа вэ гэхээр энэхүү та бүхэнд бэлтгэгдсэн сургалтын багцыг та бүхэн манд түгээх мөн багш нарын маань орсон сургалт үйл ажиллагааны тайланг авч бидэнд ирүүлэх ийм чухал гол үүрэгтэй байгаа. Захим сургалт бол очиж байгаа. За энэхүү захим сургалт маань та бүхэнд хүрснээр сургалтаа авсан хугацаанаас 7-14 хоногийн дотор
багш нар маань видео хичээлийн удирдамжийн дагуу хичээлийн авсны дагуу цаашаа тус бүр өөрийн сургууль болон дотор байрны 9 хүүхдийг уур амьсгалын өөрчлөлт ба хүүхдийн эрхийн үе тэнгийн чиглүүлэгчээр бэлтгэн. За ингээд чиглүүлэгчээр бэлтгэгдсэн 9 хүүхдээр дамжуулж өөрсдийн сургууль дотор байрандаа хүүхдүүд маань 20-оос 30 хүүхдэд уур амьсгалын өөрчлөлт ба хүүхдийн эрх сургалтыг зохион байгуулснаар энэхүү сургалтын маань цар хүрээ дэлгэгдэнэ. Ингээд нийт сургалт зохион байгуулсан тайлангаа аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газарт ирүүлэх ёстой. За энэхүү тайланг манай аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар авч бидэнд ирүүлэх ийм учиртайгаа. За аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар болон багш нар маань тайлан ирүүлнэ гэхээр нэлээд их ажил гэж бодох хэрэггүй. Энэхүү тайлан маань дэлгэцэд харагдаж байгаагаар маш энгийн ойлгомжтой хэлбэрээр бидэнд ирүүлнэ. За үүнд юу арах вэ гэхээр хичээлээ хизээ, хаана, хэрхэн зохион байгуулсан тухай бидэнд товч мэдээлэл нэгдүгээрт бичих шаардлагатай. Хоёрдугаарт нь хичээлээ чиглүүлэгч хүүхдүүдэд яаж сонгосон чиглүүлэгчээр бэлтгэгдсэн хүүхдүүдийн сургалтын өмнөх ойлголт үнэлгээ дараагийн ойлголт үнэлгээг харьцуулан дүгнэлт бичиж ирүүлнэ. Энэ өмнөх болон дараах үнэлгээний хуудсыг бид хавсралтаар та бүхэнд явуулах байгаа. За ингээд 3 дугаарт нь үйл ажиллагааны зураг сургалтаа хүүхдүүд маань хэрхэн зохион байгуулж байгаа, та нар маань хүүхдүүдтэй хэрхэн зохион байгуулж байгаа үйл ажиллагааны зураг болон оролцогчийн бүртгэлийн өгөгдсөн хуудсан дээр бүртгэлийн хуудасаа хийгээд ингээд аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар хүргэснээр аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар маань тайланг биднэрт ирүүлэх ийм процесс байгаа. Тэгэхээр хүүхдүүдийг чиглүүлэгчээр сонгохдоо хүүхдийн оролцооны зарчим дээр заашгүй суурилсан байх шаардлагатай. За хүүхдийн оролцооны зарчимд юу байдаг вэ гэхээр тухайн хүүхдийг нийт тэргуунд сайн дурын үндсэн дээр сонгох хэрэгтэй байдаг. Хүүхд маань өөрөө сонирхлоороо би энэ сургалтыг аваад үе тэнгийнхандаа нөлөөлөё. Цаашаа 20-30 хүүхдэд сургалт авах боломжтой гэж сайн дурын үндсэн дээр хүүхд маань энэ үйл ажиллагаанд татагдан оролцох. Хоёрдугаарт хүүхэд бүрт энэ үйл ажиллагаанд оролцох боломж ил тод нээлттэй байх. Гуравдугаарт нь аливаа хүүхдийг мэдээж ялгарлан гадуурхахгүй байх тэгш боломжоор хангах. Дөрөвдүгээрт хүүхдийн үзэл бодолд хүндэтгэлтэй хандах. Үйл ажиллагаанд өшөө бас шинийг санаачлах боломжоор нь хангахад багш нар маань дэмжлэг үзүүлэх ийм оролцооны зарчмыг баримтлана. За мөн сургалт орохдоо багш нар маань хэд хэдэн зүйлийг анхаараарай гэж бид нэр та бүхэндээ зөвлөж байгаа. Энэ нь юу вэ гэхээр хичээл нь уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад хувь нэмрээ оруулах дадал зуршаал хандлага, мэдлэг, дадлыг өгөх зорилготой учраас багш маань өөрөөсөө эхлээд эерэг дээрэс нь аливаа сургалт нөлөөллийн үйл ажиллагаанд байнга байгаль дээлтэй хэрэглэгдэхүүнийг сонгож хичээлээ явуулах эдгээр зүйлийг бол анхаарах хэрэгтэй. За үүнд юу орж байгаа вэ гэхээр нэг удаагийн аяга хэрэглэхээс зайлсхийх дахин ашиглах боломжтой бүтээгдэхүүн, сургалтын хэрэглэгдэхүүнийг ашиглах, мөн дэлгэцээр хичээлээ гаргах энэ мэтчлэн байх хэрэгтэй. Хоёрдугаарт хүүхдийн эрхийг бол заашгүй нэн тэргуунд тавьж хүүхэд юу хүсч зорж танд юу хэлэх гэж байгаа талаар маш мэдрэмжтэй байх шаардлагатай. Гуравдугаарт нь хүүхдийн аюулгүй байдлыг мөн анхаарах хэрэгтэй. Хичээлдээ оролцож байхдаа таны зааж байгаа хичээл хэрэглэгдэхүүн эднэрээс гэмтэх вэ? Дээрээс нь хүүхдийн аюулгүй байдлыг ямар ч нөхцөлд нэн тэргуунд анхааран ажиллах шаардлагатай байгаа шүү. За би та бүхэндээ сургалтын хэрэглэгдэхүүний багцыг хүргэгдсэн багцыг хэрхэн хэрэглэх талаар мэдээлэл өгье. Сургалтын хэрэглэгдэхүүн нь үндсэн болон туслах гэсэн хоёр хэрэглэгдэхүүн байгаа. Үндсэн сургалтын хэрэглэгдэхүүнд юу орж байгаа вэ гэхээр мэдээж бидний та бүхэнд бэлтгэн явуулж байгаа сургалтын цахим хичээлүүд бол номер 1-р сургалтын хэрэглэгдэхүүн болно. Энэхүү цахим сургалтыг та бүхэн авч өөрийн болгон эзэмшээд цаашаа хүүхдүүдтэй сургалт орох шаардлагатай учраас 1-р сургалтын хэрэглэгдэхүүн бол энэхүү цахим хичээл байгаа. Хоёрдугаарт энэхүү та бүхэнд бэлтгэсэн яг энэ хараа сургагч багш нарт зориулсан гарын авлага гэсэн энэхүү сургалтын үндсэн хэрэглэгдэхүүнийг удирдлага болгон хичээлээ явуулахад хичээл маань амжилттай явах боломжтой байгаа. За харин туслах хэрэглэгдэхүүн гэдээ дурдлаа шүү дээ.
Туслах хэрэглэгдэхүүн гэдээ дурдсан энэхүү зүйлд маань юу байгаа вэ гэхээр за гарын авлага маань одоо 3 төрөл байгаа. Энэхүү гарын авлага нь ямар 3 төрөл байгаа гэхээр нэгдүгээр одоо гарын авлага маань сургагч багш нарт зориулсан гарын авлага, хоёрдугаарт 6-аас 12 дугаар ангийнханд зориулсан өсвөр үеийнхэнд зориулсан энгийн хэлбэр ойлгоход одоо тохиромжтой. Дээрээс нь олон одоо нэр томьёо одоо байхгүй хүүхдүүд ингээ өдөр тутамдаа ашиглаад мэдээлэл авах боломжтой энгийн хэлбэр одоо өсвөр үеийнхэн зориулсан гарын авлага. 3-дугаарт хүүхдийн эрх нь одоо хэрхэн уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой байгаа юм бэ гэдгийг хүүхдүүд маань ойлгоход туслах одоо гарын авлага буюу хүүхдийн эрхийн тухай конвенцийн гарын авлага гэсэн ийм 3 авлага одоо та бүхэнд хүргэгдэнэ. За ингээд сургагч багшийн гарын авлагатай танилцъя. За сургагч багшийн гарын авлага маань үндсэндээ сургагч багш болоод одоо чиглүүлэгчээр бэлтгэгдсэн хүүхдүүд маань аваад ашиглах боломжтой хэлбэр, ойлгоход хэлбэр, сонирхолтой хэлбэрээр бичигдсэн бөгөөд юуны өмнө танин мэдэх учир шалтгаан холбоо харилцааг олох тэгээд дэлхийн нийтээр хүмүүс ямар одоо арга хэмжээ авж байгаа талаар мэдээллийг багтаасан энгийн ийм одоо гарын авлага бүтээгдэхүүн байгаа. За ингээд энэхүү гарын авлага маань одоо 6-аас 12 дугаар ангийн хүүхдүүдэд зориулсан уг сургалтыг үе тэнгийн чиглүүлэгчдийг бэлтгэх болон хичээлээс гадуурх хөтөлбөр, газар зүй, байгалийн шинжилгээ ухаан, иргэний боловсрал зэрэг хичээлүүдтэй та бүхэн цаашид ч мөн авч ашиглаад мэдээлэл өгч болохоор ийм одоо баялаг агуулгатай байгаа. За ингээд энэхүү сургалт гарын авлага маань үндсэндээ дотроо 4 бүлэгтэй. 4 бүлэг нь одоо нэг бүлэг хичээлэл 40 орчим минутын хугацаанд одоо хийгдэхээр бичигдэж төлөвлөгдсөн байгаа. За сургалтанд оролцогчдын тоо гэвэл одоо нэг сургалтанд нэг танхимд тийм ээ та бүхний маань сургалтаа орж явахад 40-оос дээшгүй байх одоо 40-оос дээш хүүхэд байхгүй байвал цохин яагаад вэ гэхээр хэтэрхий олон хүүхдүүд байвал одоо ойлгох одоо мөн багаар ажиллах энэ хүртээмж маань муудаад ирэх учраас 40-оос 40 гэсэн тоонд бол барьж хийвэл илүү тохиромжтой шүү гэж ингэж зөвлөх байна. За ингээд гарын авлага маань дотроо 4 бүлэгтэй гэсэн байгаа. 4 бүлэг нь ингээд 4 өөр өнгөөр бодогдсон байгаа. Яагаад вэ гэхээр энэхүү одоо түгээгдсэн гарын авлага сургалтын хэрэглэгдэхүүнүүд маань мөн одоо эдгээр бүлгээ дагаад өөр өөр өнгийн одоо хэрэглэгдэхүүнүүд жишээлбэл байгаа. За жишээлбэл нэгдүгээр бүлэгтээ дэлхийн уур амьсгал өөрчлөгдөж байна гэсэн хэсэг дээр нөгөө нэг цэнхэр одоо өнгөөр одоо үзүүлэн материалууд маань байх жишээний тий. За тэгвэл 2 дугаар бүлэг дээр улаан өнгөөр байх жишээний үзүүлэн материал нь 3 дугаар бүлэг нь шар өнгөөр үзүүлэн материал байгаа бол 4 дугаар бүлэг нь тий би өөрөө хэрхэн оролцох юм, аав ээжигээ яаж уриалах юм. За ингээд энгийн өдөр тутамдаа ямар одоо үйл дадлыг эзэмшснээр уур амьсгалыг сааруулахад хүүхэд өөрөө оролцогч нь болж чадах талаар ингээд ногоон өнгөөр бодогдсон ийм одоо үзүүлэн материалуудтайгаа холбоотой учраас ингээд одоо өнгүүд маань ийм учиртай байгаа. За гарын авлагын хувьд ийм байна. За одоо туслах хэрэглэгдэхүүн сургалтын багцын талаар мэдээлэл өгье. За багцыг одоо бид аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газраараа дамжуулан та бүхэнд хүргэгдсэн байгаа. За энэхүү сургалтын багц маань дотроо 12 одоо ид бүрдэлтэй 12 дотроо хэрэглэгдэхүүнтэй байгаа. За энэхүү одоо хэрэглэгдэхүүнийг хэдүүлээ хэрэг задлж үзэх юм бол за ингээд бариул мэдээж энэ авч явхад дараа нь одоо та бүхэн босод хичээлүүдэд ашиглахад ч гэсэндээ одоо хэрэг болох ус бариул байгаа. За ингээ хайрцаг байгаа. За хайрцагын дотор маань одоо ингээ хичээлийн хэрэглэлүүд байгаа. Ийм уутан дотор ингээд хичээлийн хэрэглэлүүд маань одоо таныг хичээлээ явуулахад хэрэг болох ус стикер наалт тий одоо багаар бүлгээр ажиллахад ингээд мэдээллийн наалт хуудас тий гих мэтлэн эдгээр зүйлүүд байгаа. За энэ зүйл дээр нэг зүйлийг маш сайн анхааруулж хэлэхэд хүүхдийн аюулгүй байдлыг анхаарах хэрэгтэй гэсэн шүү дээ. Энэ дээр та багш өөрөө болон хүүхдүүд маань одоо энэ сургалтын хэрэглэгдэхүүнийг одоо нэгдүгээр бүлэг дээр хүлэмжийн хий уур амьсгалын өөрчлөлтөд хамгийн их нөлөөлж байгаа хүлэмжийн хийний талаар тайлбарлахын тулд одоо эдгээр энэ бидний бэлтгэн явуулсан энэ химийн нэр томьёонуудыг энэ эсгийн самбарт одоо
зааж хадаж хүүхдүүдтэй тайлбарлах болж байгаа. Тэхийн тулд энэ зөв болон энэ эсхий үзүүлэлгүүдийг хооронд нь одоо CO2 ч юм уу те ингээд холбоход энэ зөв хэрэг болно. За ингээд зөв хэрэгжилж байгаа хавцтай багш маань өөрөө гараа одоо гимтэж хатгах хүүхдүүд энийг авч одоо магадгүй би энийг гимтэхээс маш сайн урьдчилан сэргийлээрээ. За ингээд хэрэглэгдэхүүнд маань хичээлийн хэрэглэгдэхүүн болон сая тайлбарласанчлан ийм үзүүлэн эсхий самбар байгаа. За ингээд самбар маань болон химийн одоо юу байгаа агаарын бүрдэл тайлбарлах энэ эсхий үзүүлэнгүүд байгаа. За дотор нь та бүхнийг мэдээлэл өгөх зорилготой одоо энэ орон нутгийн иргэдэд түшгэлсэн уур амьсгалын өөрчлөлтөд төсвөртэй ус хангамж ариун цэврийн үйлчилгээний төслийн хүрээнд одоо ямар ажлууд хийж байгаа, сургалт нөлөөллийн ажил маань ямар зорилготой, ямар үр дүнд хүрэх гээд байгаа, хаана хэрэгжих ингээх мэтчлэн мэдээлэл өгөх зорилготой танилцуулга энэ брошюр байгаа. За ингээд дотор нь А3 хэмжээтэй ийм том үзүүлэнгүүд байгаа. За А3 том үзүүлэнгүүд маань ямар байдлаар бэлтгэгдсэн бэ гэхээр одоо жишээлбэл одоо презентацийн байхгүй тавих боломжгүй үед хүүхдүүдтэйгээ энэ зургийг хараад ярилцсан. Багш маань өөрөө одоо ард нь тухайн 3 дугаар бүлгийг заахад шаардлагатай бүх мэдээллүүд нь энэ одоо юу хуудасны ард байгаа. Гэхдээ энийг бол бид нэр заавал ашиглаарай гэх биш. Хэрэг шаардлагатай л ашиглаж болно. Жишээл зорилго тий. За ингээд сургалтанд ашиглах материал нь юу хэрэг болох юм. За гол агуулга нь юу байгаа нь тий. Гэх мэтчил ингээд багш маань өөрөө энийг хараад ярихаас хүүхдүүд маань энэ талаар зурган дээр ярилцсан гэх мэтлэн А3 ийм үзүүлэн байгаа бол А4 үзүүлэн мөн одоо дөрөв одоо юу байгаа. Тэгээд эднэрийг яаж хэрэглэх юм бэ гэж гайхаж магадгүй. Энэ бүхэн маань сургалтын гарын авилга бүлэг тус бүр дээрээ за одоо энэ А4 үзүүлэнгээ энэ үед нь ингэж ашиглаарай гэх мэтчлэн гарч ирж байгаа. За мөн дотор нь А6 хэмжээтэй үзүүлэн карт байгаа. За энэ үзүүлэн карт нь ямар учиртай вэ гэхээр хүүхдүүд маань одоо бүлгээр ажиллахад энэ зургийг бас ингээ хараад те таны энэ А3 хэмжээнд өгөгдсөн энэ үзүүлэнгүүд маань хүүхдүүдийн ширээн дээр ийм жижиг хэлбэрээр оччихсан байгаа гэж ойлгож байна. Ингээд аль талдаа хичээл минь хүртээмжтэй болох үүднээс ийм олон зүйлүүдийг бэлтгэж явуулсан байгаа. За ингээд энэ багцаа та бүхэн ашиглахдаа бас нэг зүйлийг анхаараарай гэж одоо сануулж хэлэх байгаа. Энэ нь юу вэ гэхээр өнөхөө сургалтын багц маань одоо мэдээж сургагч багш тань дээр хөргөгдөж чад таны одоо хэрэглэгдэхүүн болно. Энийг бид эргүүлж мэдээж авахгүй. Гэхдээ сургалтын хэрэглэгдэхүүнээ багцаа одоо маш арга гамтаа хэрэглэх, цаашаа 70 дахин хэрэглэх чиглүүлэгч хүүхдүүдтэй цаашаа 20-30 хүүхдэд хичээлээ явуулах боломжтой байдлаар одоо арга гамтаа хэрэглээрэ гэж сануулах байгаа. Мөн энэ сургалтын хэрэглэгдэхүүнээс гадна багш нар маань 9-9 хүүхэд бэлтгэх байгаа. 9-9 хүүхдэд маань юу очих вэ гэхээр энэ ингэрийн тэмдэг очих байгаа. Энэ ингэрийн тэмдэг нь юу илэрхийлэх вэ гэхээр нөгөөлний хүүхдүүд маань тэ агуу гой урам зоригтой болоод уур амьсгалын өөрчлөлт одоо үнэхээр болоод байгаа юм байна. Энэ дэлхийн нийтийн асуудал юм байна. Дэлхийн нийт дундаа Монгол оронд тэ маш одоо сүүлийн үед одоо тулхамдаад байгаа асуудал бөгөөд энэ нь бидний амьдрах ирээдүйн одоо амьдрах орчинтой маш шууд холбоотой хүүхдийн эрхэд нөлөөтэй гэдгийг ойлгож ухамсарлж мэдлэг хандлага дадлага бий болсон гэж одоо хүүхдүүд үзээд сургалт авсны дараа 9 хүүхдүүд маань ийм одоо тэмдэгтэй болно. Ингээд энэ тэмдэгээ зүгээд цаашаа 20-30 хүүхдүүд аав ээж үе тэнгийнхэн хөрштэй одоо олон нийт хүмүүст мэдээлэл өгөх ийм одоо учир утгатай тэмдгийг 9 хүүхдэд өгөх бөгөөд хүүхэд тус бүрт одоо энэ гарын авлагууд хүүхдийн тоогоор хүргэгдсэн байгаа. За ингээд сургалтын хэрэглэгдэхүүнийг үндсэндээ танилцуулж дууслаа. За сургалтын хэрэглэгдэхүүн та бүхэн маань хичээлдээ одоо цагийн цахим сургалтыг аваад цааш нь хүүхдүүдэд орохоосоо гадна мөн өөрийн хичээлийнхаа агуулгыг баяжуулаад ингээд хичээлээ явуулаарай. За энэхүү сургалт одоо нөлөөллийн ажиллагааг явуулахад цааш нь түгээхэд та нарт маань хэрэг одоо холбоо барих шаардлагатай бол манай гэр бүл хөх залуучуудын хөгжлийн газрын харьяа сургалт судалгааны мэдээллийн төв бидэнтэй холбогдох боломжтой.